Сайн байна уу? Намайг Бас Урлингс гэдэг. Би интернет бизнес эрхэлдэг. Технологи, гэрийн батарей хоригдлуурт их дуртай. Би Sigenergy-гийн Installation of the Year буюу оны шилдэг суйрлуулалт уралдаанд төрүүлсэн Sigenergy системийн үнэн чиглэгч байна. Одоо бид нар Нидерландын Хафтен хэмээх жижиг тосгонд байна. Энэ бол бидний амьдардаг газар. Бид эрчим хүчний хувьд аль болох бие даахыг зорддог. Батарейн системүүдийг судлаад одоогоорх зах зээл дээрх хамгийн сайн шийдлийг энэ юм байна гэж олж мэдсэн. Олон функцтэй ирээдүйд бэлэн гэдгээрээ Sigenergy хол давуу байсан. Энд Sigenergy-гийн SigenStor систем байна. Дээд хэсэгт нь тус бүр 25 кВт-ийн 2 hybrid инвертер, мөн 25 кВт-ийн EVDC сэргэлэгч модуль байна. SigenStor-ын AI нь эрчим хүчийг зах зээл дээр автоматар арилжаалдаг. Ингэснээр батарей маань өөрөө бидэнд орлого олж өгдөг гэсэн. Хөрөнгө оруулалтаа 4-5 жилийн хугацаанд нөхнө гэж тооцсон. 3-4 сарын дотор л аль хэдийн 1200 еврогоос илүү орлого олсон байна. MySigen application-аас нарны хавтангууд маань хэрхэн ажиллаж байгааг маш ойлгомжтой харж байна. Мөн автомашин цэнэглэж байгаа хэсэг, сүлжээнээс цахилгаан авч байгаа хэсгийг маш хялбараар харуулдаг. Энэ системийн өөр нэг чухал давуу тал нь ирээдүйн хэрэгцээнд бүрэн нийцэх чадвар юм. Үүнийг ирээдүйн хамгаалттай гэж нэрлэдэг. Үнэндээ энэ систем бүхнийг хийж чадна. Тиймээс л би Sigenergy-г сонгосон.